гишүүдтэй өглөөний мэнд төргий. Төсвийн өрөөний мэдэгдэл, төсвийн төсөөллийн хуульд одоо өөрчлөлт оруулахар бол орж ирж байна. Тэгээд энэ зэсэгт ер нь энэ төсвийн бодлого бол маш чухал үүрэг гүйцэтгэв нэ. Энэ зардлын төлөлт бол одоо эдийн засгт олон сөрөг үр дагаврыг дагуулах бас эрсдэлтэй байгаа. Өнгөрсөн хугацаанд энэ төсвийн ер нь энэ оновчгүй бодлогоос болоод одоо энэ боловсрол эрүүл мэнд нийгмийн одоо салбарт бол маш их сөргөөр одоо нөлөөлөх ийм одоо нөхцлүүд байсан. Тэгээд 2000 оноос хойш бол энэ зардлын бүтцэд бол ерөөсөө өөрчлөлт одоо орж ирээгүй юм байлээ. Тэгээд нийт төсвийн ер нь бол 70 гаруй хувийг бол бас энэ урсгал зардал эзэлж байгаа. За хөрөнгөний бол 20% 20 орчим хувийг бол одоо хөрөнгөний зардал болоод эзэлж ирж байгаа. Тэгэхээр энэ төсвийн бодлого дээр ер нь шинжилэлт, өөрчлөлт хийх зайлшгүй шаардлага ийм одоо цаг хугацаа ирсэн гэж бол миний хувьд бол ойлгож байгаа. Яагаад тэгэхээр 24 оны одоо энэ төсвийн үрэний мэдэгдэл 25 26 оны төсвийн одоо энэ төсөөлийг ингээд аваад үзэхлээр бол өнгөрсөн цаг хугацааны энэ 10 20 жил одоо явж ирсэн яг энэ зардлын бүтц бол баг тэр чигээрээ орж ирж байгаа. Алдагдaltaй төсөв одоо орж ирж байгаа. Тэгээд тэгэхээр энэ хин тэмүүлэн гишүүний улсын хурлын одоо нийт гишүүдийн 50 орчим хувийн хувь тиймээ өнөөдөр одоо өргөн бариад байсан энэ төсвийн шинжилэлийн хуулийн төсөл одоо чуулганаар яагаад орж ирэхгүй байгаа вэ? Энэ тал дээр одоо хариулт амаар байна. Тэгээд ер нь бол энэ сангийн яам бол одоо бас ингээд энэ өнгөрсөн төсвийн одоо энэ хугацаанд одоо явж ирсэн энэ төсвийн төлөвлөлт дээрээ бас дүгнэлт хийгээд үнэлэлт өгөөд за дуусаагүй одоо барилга ажил төсөлбөрүүдээ бол одоо бас ингээд дүгнээд тэгээд ингээд урагшлална гэдэг хэсэг. За энэ дээр ямар нэгэн одоо тайлан гаргасан зүйл байна уу? Тэгэд энэ нэг ялангуяа одоо энэ төсвийн шинжилэлийн одоо хууль бол миний хувьд бол маш одоо чухал гэж бол одоо үзэж байгаа. Ер нь бол одоо нэлийн одоо реформын шин чанартай 3 4 одоо шинжилэлийн одоо ийм шин чанартай зохицуултууд бол орж ирэхэр байгаа штэ. Тухайлхын бол энэ төсвийн төлөвлөлтийг бол сайжруулах хэрэгтэй байгаа. Олон нийтийн одоо хяналт тавих энэ бүрэн боломжтой болж байгаа. За төсвийн төлөвлөлтийг бол тал бүрээс нь бас хилцэж бас олон нийтийн одоо хяналттайгаар ингээд нийтээрээ хяналт тавих одоо зохицуулт өгдөг тусгсан байж байгаа. За дараагийн бас нэг чухал одоо зохицуулт нь бол энэ төсвийн бодлого доктортой байх тухай асуудал ээж байгаа. Тэгээ төсөв доктортой байх үндэс нь бол энэ төсвийн доктортой байдлын зөвлөлийг бол бэхжүүлэх асуудал байж байгаа. Тэгээ энэ зөвлөл одоо хараа бус байх хэрэгтэй байна. Улс төрөөс ангид байх хэрэгтэй байна. Олон нийтийн дуу хоолой болсон ийм одоо мэрэгжлийн одоо том бүтэц одоо энэ дээр ингээд ажилламаар байна. За ингэснээр бол мэдээж одоо энэ үр зээл тавигдах одоо шаардлагыг бол өнсөсгөж наривчлах одоо шаардлагатай болно. Төсвийн бодлого одоо доктортой болно. Төсвийн одоо зохицуултууд зарцуултууд бол тавих хяналтуудыг бол олон нийтийн хяналтанд оруулж бас нэлийн одоо хариуцлагыг сайжруулах ийм одоо олон талын одоо ач холбогдолтой хуулийн төсөл байгаа гэж бол миний хувьд ойлгож байгаа. Тэгээд энэ ерөн төсөв бол одоо энэ төсвийн бодлого нийгмийн эдийн засгтаа бол одоо үр өгөөж өгдөг байх хэрэгтэй. Иргэдийн одоо амьдрал бодит амьдралд бол бодит үр өгөөж өгдөг байх хэвээр, ер нь үр үйлдвэрлэдэггүй байх хэвээр гэдгийг бол олон жил яриад байгаа боловч энэ бол одоо арихгүй байна. Тэгэхээр энэ хууль бол одоо яаралд орж ирэх хэвээр байна гэж харагдаж байна. За тэгээд энэ ер нь одоо энэ шинжилгийг бол одоо цаг хугацаа яваал байдаг. Тэгээд энэ шинжил өөрчлөлтийг бол яаралтай одоо санаачлаад одоо шуурхаа одоо явуулахт бол одоо бас удаашраад байгаа шалтгааныг нь одоо олж хурдан яаралтай чуулган руу оруулж ирэх хэрэгтэй байна тэмүүлэн дарга. За асуулт ганц зөргийн тэмүүлэн гүшүү. За төсвийн шинжилгээг бас дэмжиж байгаа гүшүүдээ бол бас баярлаа. Тэгэхээр бид өхний хувьд бол яг нэг талдаа сүүлийн 15 20 жилийн хугацаанд бас одоо Монгол Улсын төсөвтэй холбоотой, төсөв санхүү эдийн засгийн холбоотой энэ асуудлуудаар үйл төгөлт хийж цаашид усны тодорхой бодлогын өөрчлөлтийг бол хийх цаашгүй шаардлагатай байна гэсэн үндсэн дээр гишүүд одоо хамтдаа энэ хууль өслүүдийг бол өргөн барьсан. За өнгөрсөн энэ 2023 оны 1 сарын 17-нд бол хуулийн өслийг өргөн барьсан. За өнөөс хойш баг хагас жил гараа хугацаа бол өнгөрсөн байна. За яг сая сүүлийн сар 2 сарын хугацаанд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хэлцэгдэж байгаа талбагдлаа. За төсвийн тодтол орж иж байгаа талбагдлууд бол тодорхой хэмжээнд бас хойшч асуудлууд байна. За тэгэхээр бидний төсвийн шинжилтэд бол тууштай багш таа. Бодлогын хуралтыг бол хийхгүй байх хэрэгтэй. Энэ өөрчлөлтөд дарыухын шиг орж ирж, нэг сарын өмнө гисэн баталгуулж, нэг жилийн төсөв ч гисэн доктортой хариуцлагатай байх, үр ашиг хариуцлага ил тод байдлыг нэмэгдүүлэх, хуулийн босго шаардлагыг өндөрсөх хүрээнд бол энэ шинжилгийг бол хийх ёстой л гэдэг бол хувийн нийтгэл өмчлөл бол байгаа.
цаашдаа бид бүхний бас бодож байгаа хүрээнд бол ерөн зүгээр макро түвшинд энэ нийгэм эдийн засагт төсвийн үзүүлэлт төсвийн үзүүлэхийн нөлөөллийг бол бууруулах зайлшгүй шаардлагатай шаардлага. Нийгэм эдийн засагт төсвийн үзүүлэх нөлөөллийг бууруулах. Ингээд цаашдаа бол одоо юу гэдгийг хувь ишлэлээрээ тулгуурласан хувийнх нь хөрөнгө оруулалтанд давмгаалсан юм эдийн засгийн эрүүл үүсгийг бол бид нар бий болгох зайлшгүй шаардлагатай байна гэж бол энэ бүтээр бол харагдж байгаа. Нэг талдаа сүүлийн 2-3 жилийн хугацаанд бас ковидын нөлөөлөлч бас асар ихээр нөлөөлсөн. Үүнээс улбаалж дотоодын нийт бүтээгдэхүүн болоод эдийн засагт төсвийн үзүүлэх нөлөөлөл эзлэх байсвар нь бол бараг 10 орчим пунктаар нэмэгдэж одоо бол 37.5% бол болсон байна. Тэгэхээр энэ бол бид нар цаашдаа энэ төсвийнхаа хүрээнд ирүүл бас нэг өөрчлөлтийг хийж, бодлогын том бас нэг өөрчлөлтийг хийж, эргээд энэ бас нэг эдийн засгаа ирүүл эдийн засгийн бүтцийг бий болгох хүрээнд бол төсвийн үзүүлэх нөлөөллийг бол бууруулах зайлшгүй шаардлагатай байна. Ингэж бид нар цаашдаа бол чинээлэг одоо дундаж давхаргаа дэмжсэн бодлого төлөвлөлт төсвөлттэй болгох төсвийнхэн бодлогоор дэмжиж одоо хувьшлийг бий болох орон зай бол үүснэ л гэж бол бас үзэж байгаа. За тэгэхээр ирэх 7 хоногоос бол бас одоо улсын их хурлын асуудлыг оруулж ирж төсвийн шинжилгээ хөлөслүүдийг хийж эхэлнэ гэдэгт бол тэгэлтэй байгаа. За тэр дундаа сангийн ам болоод сангийн сайд бол бас төсвийн шинжилгээ асуудлыг бол бүрэн дүрэн бас дэмжиж байгаа. Тэгээд энэ үрээнд бид нар бас хамтдаа шинжилгээг бол хийнэ гэдэгт бол бас тэгэлтэй байгаа. За хоёр дахь асуудал нь нуулах гэж юу вэ? Энэ нь хуулийн хэлцүүлэг л үү? Тэр нь бол одоо нэг цаг хугацаатай шахалтын төсвийн тодтол сонгуулийн хуульгээд асуудлууд байгаа учраас ингэж үлдээд байгаа. Энэ төсвийн шинжилгээ хуулиа бол одоо энэ цаг хугацаатай асуудлууд дууссаны дараа яарчлах хэрэгтэй. За энэ төрийн захим үйлчлэгээний хууль бол боловсролын хуульгээд бас дандаа л нэг яралтай хуулиуд хаврын чуулганд шахагдж байгаа. Наадмаас өмнө одоо 7 сарын 7 чуулга хаха төлөвлөж байна. Тэрнээс өмнө хуулиудаа байнгын ороод нөлөө төвтэй шуурхай ажиллах шаардлагатай. За одоо багагийн Батмөргш асуулсан. За төсвийн тодтолтой тодтолыг бол одоо дэмжиж байгаа.